Сайн байцгаана уу. Монголын санхүүгийн мэргэжлийн хэмжээтэй холбооны ээжил нийтийн хичээлийг хэлүүлж байна. Хичээл 205. Энэ хичээлийн судалгаанд хамруулсан үзүүлэлтүүдийн хоорондох хамаарлын шинжилгээг авч үзнэ. Холбогдох блог нийтлэлийн хаягийг эндээ зааж өглөө. Энэ хаягийн дагуу текст болон зургаар хайлт хийж дэлгүүрэнгийн мэдээллийг авах боломжтой. За энэ хичээл нь өмнөх хичээл дээр авч үзсэн дундаж болон диспейс корреляцтай тодорхой хэмжээгээр холбогдож байгаа. Ийм учраас өмнөх хичээлүүд болох 41-ээс 42-т тусгагдсан дундаж 43-аас 45-д байгаа диспейс 48-аас 94-д байгаа корреляцтай холбогдсон ойлголтыг эргэн санахыг зөвлөж байна. За энэ хичээл нь 204 дугаар хичээлийн шууд үргэлжил юм аа. За өмнөх хичээлүүд дээр статистик мэдээллийн дүн аврагжрын тооцоог өөр аргаар тооцсон байгаа. За нэг үр дүнд хэд хэдэн хэлбэрээр хүрэх ийм арга замыг зааж өгөхын тулд энэхүү хичээлийг явуулж байна. За энэ хичээл дээр статистик мэдээллийн дүн үржүүрийг судалгаанд авсан үр дүнгийн үзүүлэлт Y болон түүнд нөлөөлсөн өдөржин хувьсгал хэмжигдэхүүн X-ийн дунджаас хэлбэлзэх хэлбэлзлийг тооцоонд авч үзнээрээ ялгаатай юм аа. За холбогдох мэдээллийг өмнөх хичээл 203-даар зааж өгсөн байгаа. За эдгээрийг нэмэлт тооцоолоор баяжуулан энэ хүснэгтэнд харууллаа. За үр дүнгийн үзүүлэлт болох Y буюу түрээсийн хөлсөнд нөлөөлсөн X1 буюу түрээсийн талбайн нөлөөлийн хоорондох хамаарлыг шугам тэгшгэлээр илэрхийлэхийн тулд холбогдох үзүүлэлтүүдийн дунджийг энэ дээр дахин бичиж харууллаа. За тооцоолын үр дүн хамгийн сүүлчийн мөрөнд дүн гэсэн энэ мөрөнд харуулсан байгаа. Эдгээр мөрийн үзүүлэлтүүдийг тооцоолоод ашигладаг. За хоёр хувьсгал хэмжигдэхүүний хоорондын хамаарлыг шугам тэгшлээр илэрхийлэхийн тулд их төлөв энэхүү хэлбэрийн нормал тэгшлийн системийг ашигладаг. За энэ нормал тэгшил гэдэг нь стандарт хэлбэрийн тэгшилээ гэсэн үг юм аа. Энэ тэгшилд статистик тооцооллын үр дүнг шууд орлуулан бичдэг. За эндээс одоо харж байна. Жишээлбэл Y-ийн дүн бол энэ байна. За энд орлуулаад бичиж энд харуулсан заман Y-ийн үжүүрийн дүн энд байна. Үүнийг энд бичсэн байх жишээний. За харин энэ дүн бол X квадратын дүн байгаа. За үүнийг өмнөх хичээлийн статистик тооцооллын дүн үржүүрийн хүснэгтэнд харуулсан байгаа. За шугам тэгшил маань үр дүнгийн үзүүлэлт Y-д нөлөөлсөн X нөлөөллийг Y таньцуу А нэмэх нь BX1 гэж хэлбэрчлэн илэрхийлдэг. За энэ үний А нь бол тогтмол параметр. За X1 бол нэгийг хүргэх нь B бол энэ бол хувьсгал хэмжигдэхүүний коэффициент юм аа. За
Энэхүү тэгштгэлийн биеийг бол сүүлчийн энэ статистик тооцоолын дүн үржигрийн үр дүн ашигласан байна. За энэ дээр хамгийн сүүлчийн багангаар бол X-ээс хасах нь X-ийн дундаж түүнийг Y-ээс хасах нь Y-ийн дундажаар үржүүлж нэгдсэн дүнгийн бол хамгийн доотлын мөрөнд бичсэн байгаа. За үүнийг тооцоолд ашигласан байна. Дараа нь бол мөн X-ээс хасах X-ийн дунджийн квадрат. Энэ ялгуурын квадратын үр дүн бол энэ байна. За ингээд холбогдох тоог томьёонд оруулахад бол биеийн том утга бол энд гарсан. За харин энэхүү шугам тэгштгэлийн тогтмол параметрийг тооцоолохын тулд Y-ийн дундаж энэ дээр бичигдсэн байна. B бол сая тооцоож гаргасан. За X-ийн дундаж бол энэ дээр бичигдсэн. За эндээс бол А-гийн утга бол 13 бохол 187 байна. За өмнөх хоёр хичээлдээр бид энэхүү Y-д нөлөөсөн X-ийн битгүүн буюу түрээсийн төлбөрт нөлөөлсөн түрээсийн талбайн хооронд хамаарлын тэгшгэлийг бодоход параметрийн тоон утгууд бол ингэж гарсан. Саяын тооцоогоор бол харин өчүүхэн жижиг наривчлалын ялгаа гарсан байна. Тэрнээс бол үр дүнгийн үзүүлэлтүүд бол ижил гарах юм аа. За ингээд бидний тооцоонд авсан эмпирик том мэдээллүүд байгаа. Энэ X болон Y-ийн. За энэ эмпирик том мэдээллийг хэр зэрэг зөв авсан эдгээр хоёр үзүүлэлтийн хоорондох хамаарлын хүч ямар байгааг корреляцийн коэффициентээр энд тооцож энд харуулсан байна. За энэ тооцоол бол өөр нэг аргаар урдах хичээлүүдээр тооцсон хамаарлын хүчтэй бол яг адил буюу түүнтэй давхцах хуйцаар илэрхийлэгдсэн байна. За ингээд өнөөдрийн хичээлийг өндөрлөж байна.